За, олсон ширхтээ бид нар одоо хуруугаараа бид нар энийг ингээ хэлбэршүүлээд байхад ингээ наан цаана баг зэрэг ингээд юмуд гардаг. Одоо ийм морь гарах гэдэг. Тэгэхээр ийм багаж ашиглаад энэ доотлол нь ийм тэгшгэн дүү ийм авчтай одоо бензин гэж ярьдаг те, ийм байдаг. Ажлын туслах материал өдр их байдаг. Тэгэхээр зэрэг энийг ашиглах зүгээр. Одоо яг оёход бэлэн болгохын тулд бид нар энийг ингэж энэгээр ингэж хавчаад, за, эхний энэ оёсон тоогоо ингээд хоёрыг энэ хоёрынхоо голоор оруулаад ингээд хэлбэршүүлээд ингэж юм бол илүү оёход ингээд хэлбэр болчих байгаа. За, эсвэл одоо бүр ингээд нэгэн жигдийн хэмжээтэй явъя гэх юм бол ингээд завсар нь юм хатуу юм ингээд ингээд бэлтждэг. Тэгээд энийг нааш нь цааш нь ингэж болгоод авахгүй, ингээд нэгэн жигдийн хэмжээтэй болгоод бэлтжсэн учраас ингээд ингээд оёо явчихдаг. За, тэгээд тойрог дээр ч гэсэн адилхан. Тойрог дээр ч гэсэн адилхан энэгээр л ижлэгэн ингээд хэлбэршүүлэл хэлбэрт оруулж аваад оёчно гэсэн үг. Тэгэхээр ийм одоо зүйл байвал энэ маш ингээд олс, ялангуяа олс шахахад энэ маш хэрэгтэй болдог шүү. Энэ бас байж байвал зүгээр.